За та бүхнийхээ бүлээн амгалан айлтгая. За бүрүү гараг болгон та бүхэн мэдээлэл хүргэдэг мэдээллийн цаг маань эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн мэдээллийг хүргэхээр та бүхэнд нийслэлийн эрүүл мэндийн газрын нийгмийн эрүүл мэндийн хэлтсийн дарга инх заяа. За нийслэлийн агаарын бохирдлоо тэмцэх газрын агаарын чанар хяналт зохион байгуулалт хэлтсийн дарга даваа жаргал. За нийслэлийн байгаль орчны газрын ан хэлтсийн дарга олор туяа. За мөн нийслэлийн засаг даргын таам газрын хэвлэл мэдээлэл харилцах хэлтсийн дарга Мөгатар миний бие мэдээлэл хүргэхээр хүрэлцээр өгдөө. За мэдээллийг байгаль орчны газраас эхлээд мэдээлэл хүргэе. Яг л цаг үеийн байдал ялангуяа ойн төмөр хуурайшилтай холбоотой асуудал бас олонний анхаарлыг татаж байгаа учраас эндээс мэдээллүүдээ хүргээд авъя. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Нийслэлийн байгаль орчны газраас 2020 оны хаврын хуурайшилтын үедээ тохиолдуулан нийслэлийн засаг даргын А376 мөн нийслэлийн засаг даргын 487 А487-аар захирамжийг гаргаснаар одоо ойхирийн төмрөөс өрсөлдөн сэргийлэхэд авах арга хэмжээнүүдийг одоо манай байгууллагын хүрээнд бас хэрэгжүүлээд явж байна. За нийслэлийн байгаль орчны газар бол ойхирийн төмрөөс өрсөлдөн сэргийлэхэд шаардлагатай бүх арга хэмжээг нийслэлийн нутаг дэвсгэр дээр авч хэрэгжүүлэх ийм чиг үүрэгтэйгээр хавар намрын хуурайшилтын үед бол ажилладаг. За энэ чиг үүргийнхээ хүрээнд нийслэлийн нутаг дэвсгэрт байнгын одоо үйл ажиллагаа явуулж байгаа, байнга одоо ажиллаж байгаа нийт 32 байгаль хамгаалагч, 32 морин эргүүлийн бэлэн байдалд бол ажиллаж байна. За 5 дугаар сарын 15-ны өнөөдрийн байдлаар өнгөрсөн сарын мөн үетэй харьцуулах юм бол байгаль хамгаалагч нарын одоо өдөр тутмын хяналт шалгалтын үр дүнд бол нийслэлийн ногоон бүсэд одоо болцсошгүй гарах одоо төмрийн эрсдэл бол бас харьцангуй буурч байна. За энэ дээр бол нийслэлийн засаг даргын 487 дугаар захирамжаар одоо захирамжилсан ил задгаа гал төлөх, гагнуур хийх, өнжмөл өвс шатаах, хог шатаах, ууланд аялал зугаалгаар явах гэсэн эдгээр одоо арга хэмжээнүүдийг бол байгаль хамгаалагч нар байнга хяналт тавьж ажиллаж байна. За 5 сарын 1-ээс 5 сарын 15-ны хооронд бол нийслэлийн ногоон бүсэд одоо ил задгаа гал төлж исэн 9 тохиолдол, өнжмөл шар өсөө шатаах гэжсэн 15 тохиолдол, мөн одоо хог задгаа шатааж исэн 2 тохиолдол, гагнуур хийж исэн 26 ийм тохиолдлуудыг бол энэ сүүлийн 14 хоногийн хугацаанд байгаль хамгаалагч нар болон морин эргүүлүүдийн хяналт шалгалтаар илрүүлж одоо болцсошгүй галт төмрийн эрсдлээс бол сэргийллээ. За мөн үүнтэй зэрэгцээд нийслэлийн онцгой байдлын газар, нийслэлийн тээврийн алба, мөн байгаль орчны газар болон хан уул дүүргийн одоо богдхон уулын дархан цаас хамгаалтын захиргаатай хамтарсан хөдөлгөөнт эргүүлүүд бол өдөр тутам 5 чиглэлд бол ажиллаж байгаа. За хөдөлгөөнт эргүүлүүдийн мөн одоо хяналт шалгалтын ажлын үр дүнд энэ хэмжээний зөрчлүүдийг бол газар дээр нь илрүүлж одоо болцсошгүй галт төмрийн одоо эрсдлээс өрсөлдөн сэргийлэх ажлыг бол бас авч хэрэгжүүлээд байна. За мөн энэ хугацаанд бол одоо амралт зугаалгаа буюу агаарт гарах, ууланд аялах. За яг энэ сүүлийн 10 хоногийн хугацаанд бол хүмүүсийн нэрлэлгээр бол далийн ягаан цэцгэн дотор суух ийм одоо бас арга хэмжээ хийхээр уул руу гарсан одоо иргэдийн тоо бол нийтдээ 1800 1900 орчим иргэнийг бол байгаль хамгаалагч нар бол уулнаас буюу аялал зугаалгаар явж байхад нь бол одоо хөдөлгөөнийг нь хязгаарлаж буулгасан. За үүнтэй холбогдуулаад 1130 автомашиныг бол бас нийслэлийн ногоон бүсээс буюу ойн сан бүхий газраас гаргаж ингэж ажилласан байна. За ер нь хуурайшилтын хугацаа одоо бид нарт 6 сарын 10 хүртэл хаврын хуурайшилтын хугацаа үлдэж байна. Энэ 21 хоногийн хугацаанд нийслэлийн иргэд маань цусландаа гарцсан байгаа иргэд маань бол энэ засаг даргын захирамжаар ингээд захирамжилсан ажлуудыг төвчмээр байна. Одоо зарим иргэд бол манай байгууллагаас гомдол хэлж байна. Дулааны улиралд нь ажиллаа амжуулмаар байна. Та нарын энэ гаргасан одоо гагнуур хийлэхгүй, энэ ажил хийлэхгүй гацаасан асуудлаас болоод хашаа хороогоос хэлбэж янзалж чадахгүй байна гэсэн гомдол бухимдал бас ирж байна. Тэгэхээр одоо нэгэнт бид нар нэг хүний эрх ашигын төлөө биш нийтийн эрх ашигын төлөө байгаль экологид учирч болцсошгүй энэ эрсдлийг бууруулахын тулд энэ захирамжийн дагуу бол одоо иргэн бүр энийг биелүүлж ажиллах хэрэгтэй. Монгол Улсын үндсэн хуулинд иргэний журам дүүрэг нь өөрөө байгаль орчныг хамгаалах бас нэг үүрэг байдаг. За тийм учраас энэ дээр бас иргэд маань нэг хэсэг хугацаанд төвчээд ажиллаа зохицуулаач гэж хүсмээр байна. За хоёрдугаарт нь одоо хуурайшилт ихтэй
байгаа хэдий боловч одоо манай байгаль орчны газраас болон нийслэлийн зүгээс өөрсдийнхөө боломжит бүх арга хэмжээгээр бол урьдчилан сэргийлэх ажлыг хийж байна. За бид бүхэн өнгөрсөн 7 хоногт бол цаг уur орчны шинжилгээний газар руу бол цаг уурт зориудаар нөлөөлөх буюу үйл буудуулах хүсэлтийг бол явуулсан. За мөн одоо манай Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба маань цаг уурын шинжилгээний газартай хамтран ажилладаг. Энэ ажлынхаа хүрээнд бол нийслэлийн нутаг дэвсгэр дээр өнгөрсөн 7 хоногт бол цаг уурт нөлөөлж үйл буудуулах ажлыг хийснээр тодорхой хэмжээний хурд тундас бол нийслэлийн төвийн дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүрэг, Сонгон хайрхан дүүргүүдээр бол одоо хурд тундас орсон. Энэ маань бас өнгөрсөн 7 хоног ялангуяа амралтын өдрүүдээр бол гарч болох төмөр эрсдлийг бол бууруулсан гэж үзэж байна. За мөн одоо энэ 7 хоногийн сүүлээр дахин цаг уur орчны шинжилгээний газраас дахин одоо үйл цаг агаар зориудаар нөлөөлж үйл бодох ажлыг бол хийхээр ингээд төлөвлөд явж байна. За мөн одоо манай байгаль хамгаалагч нар бол одоо өнгөрсөн хугацаанд хуурай шилт эхэлснээс хойш хичнээн одоо коронавирустэй тэмцэж иргэдтэй бас одоо тулж харьцах, зай барьж ажиллаа хийж байгаа хажуугаар бас нийслэлийн ногоон бүсийн одоо 5,000 орчим иргэнд бол энэ галт төмрөөс урьдчилан сэргийлэх анхааруулга сэрэмжлүүлгийг бол тараасан, дээрээс нь иргэнээр өөрсдөөс нь одоо гарын үсэг зурж баталгаа гаргуулж авах энэ ажлуудыг бол урьдчилан сэргийлэх ажлынхаа хүрээнд хийгээд байна. За ойхирын төмрөөс урьдчилан сэргийлэх одоо журам гэж байдаг. Энэ бол засгийн газрын 2013 оны 106 дугаар тогтоолоор батлагдсан энэ журмын хүрээнд бол нийслэлийн нутаг дэвсгэр дээр одоо өнгөрсөн одоо хуурай шилт эхэлснээс хойш бүх дүүргүүдийн засаг дарга нар бол энэ ойхирын төмрөөс гарч байгаа хохирлыг хэмжээг тооцох ажлын хэсгийг бол дүүрэг болгон дээр байгуулан ажиллаж байна. За өнгөрсөн 7 хоногт бол энэ ажлынхаа хүрээнд Сонгон хайрхан дүүрэг, Хан уул дүүргийн нутаг дэвсгэрийн төмөрт өртөгдсөн талбай дээр бол ажлын хэсгүүд очиж үзэн одоо эколог болон эд хөрөнгөнд учирсан хохирлын хэмжээг тооцох энэ ажлыг бол эхлүүлээд ажлын хэсгүүд бол хуралдаад явж байна. Тэгэхээр энэ хуурай шилтийн хугацаа дуусах үед бол энэ бүх дүүргийн нутаг дэвсгэр дээр гарсан төмрийн хохирлын одоо дүн мэдээ хохирлын актууд бол одоо бэлэн болно гэж бид нар бол найдаж байна. За энэ ажил дээр мөн нийслэлийн онцгой байдлын газраас бол давхар одоо улсын нийслэлийн онцгой комиссийн хүрээнд шаардлагыг бол ингээ хөргүүлээд ажиллаж байгаа. За мөн одоо олон нийтэд энэ төмрийн ойхирын төмрөөс урьдчилан сэргийлэх, сэрэмжлүүлэх хүргэх одоо мэдээлэл өгөх ажлыг манай байгаль орчны газраас бол нийтэд одоо 5 аж ахуйн нэгж хэвлэл мэдээллийн байгууллагатай хамтран одоо гэрээ байгуулсны үр дүнд бол 3-4 төрлийн шторкийг бол байнга одоо хүргэж ажиллаж байна. Мөн одоо Skytel, Unitel, G-Mobile, Mobicom-ийн одоо 120 мянган хэрэглэгчдэд өнгөрсөн 14 хоногийн хугацаанд масс мессеж хүргэж бол энэ урьдчилан сэргийлэх ажлыг бол бас хийж байна. За нийтдээ манай байгууллагын байгаль хамгаалагч нар хуурай шилтийн үе эхэлснээс хойш нийт одоо 14 ойхирын төмрийн зөрчилд бол 4 сая 130 мянган төгрөгийн одоо торгуулийг зөрчлийн тухай хуулийн дагуу аваад байна. За их хэмжээний буюу одоо олон одоо га талбай эзэлсэн ийм одоо төмрүүд дээр бол нийслэлийн цагдаагийн газар болон онцгой байдлын газраас мөн бас арга хэмжээ авч ажиллаж байна. За ер нь зөрчлийн тухай хуулиараа энэ төмрийн аюултай үед иргэн бол төмөр гаргасан тохиолдолд 151-ээс одоо 301 хүртэл аж ахуйн нэгж бол 1501-ээс буюу сая 500-аас 3 сая төгрөгийн хооронд энэ торгуул төлөх юм санкцтай байгаа. За мөн санамсар болгоомжгүйгээс үүдэлтэй ойхирын төмөр болон одоо энэ төмрийн аюултай үед төмөр гаргасан одоо хүний аймнаас болоод эд хөрөнгөд онц их хэмжээний хохирол учруулсан тохиолдолд бол эрүүгийн тухай хуулийн дагуу 2-5 жилийн одоо хугацааны ял шийтгэл манай хуультай байгаа. За санаатаагаар төмөр тавьсан түүнээс үүдэлтэй хүний аймнаас одоо эд хөрөнгөнд их хэмжээний хохирол ингэж учирсан тохиолдолд бол одоо 5-аас 12 жилийн хугацаагаар одоо эрүүгийн хуулиар юм ял хүлээх ийм санкцтай байгаа. Тийм учраас одоо иргэд болон аж ахуйн нэгж байгууллагууд маань энэ хуурай шилтийн 6 сарын 10 хүртэлх хугацаанд бол ойхирын төмрөөс урьдчилан сэргийлэх, цуслангийн хашаа хороондоо одоо ахуйн ажлаа явуулахтай төмөр гаргахгүй байх талын бүх талын арга хэмжээг авч ингэж анхааралтай байхыг иргэдтэй бас сануулж байна. За баярлалаа. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За нийслэл Улаанбаатар хотод байрлах агарын чанарыг хэмжигч 15 суурин станцын хэмжлэнд өнгөрсөн оны мөн ихсээ харьцуулсан байдлаар танилцуулъя. За үүнд бол агарын чанар дахь химийн 6 үзүүлэлт буюу NOx, SOx, угаарын хий, азотын давхар эсэл,
За хөхрийн давхар эсвэл PM10, PM2.5 хэмжээтэй тоосон цэрэг үзүүлэлтүүдийг 2020 оны 5 сарын 4-өөс 10-ны хоорондох хэмжлэг дүнгийг танилцуулъя. За дээрх хэмжлэгийн дүнгээс харахад бол нийт хэмжлэгийн дүнг дээрх 6 үзүүлэлт өнгөрсөн онд стандартаас давсан тохиолдол дээрх 6 үзүүлэлтийн 3 нь бол стандартаас давсан байна. Энэ оны хувьд бол дээрх 6 үзүүлэлтээс нэг нь бол стандартаас давсан тохиолдол ажиглагдсан байна. За энэ маань бол PM10 хэмжээтэй тоосон цэр байна. За PM10 хэмжээтэй тоосон цэрийн голлох их үүсвэр нь бол одоо хөрснөөс дэгдэх тоос шуурганаас үүсэх тоосон цэр эзэлдэг байгаа. Тэгэхээр бусад үзүүлэлт PM10 хэмжээтэй тоосон цэрэг бол өнгөрсөн оныхтай харьцуулахад 15%-аар бага. За PM2.5 хэмжээтэй тоосон цэрэг өнгөрсөн оныхтай харьцуулахад 45%-аар тус буурсан үзүүлэлттэй байна. За цаг агарын хувьд бол энэ оны 7 хоногийн хэмжлэлийн агарын дундаж температур нэмэх 9.7 градус байсан бол өнгөрсөн онд нэмэх 7.5 градус буюу 2.2 градусаар дулаан байна. За хурд хунцны хэмжээ бол энэ оныхт 1.3 мм хурд хунцтай байсан бол өнгөрсөн онд 0.7 мм хурд хунцтай байсан байна. За нийслэлийн агарын бүхлээ тэмцэх газрын зүгээс энэ сайжруулсан түвштэй холбоотой зохион байгуулж байгаа ажлын талаар товч танилцуулъя. За 5 дахь түвш компани бол сайжруулсан түвшний үйлдвэрлэл хэвийн үйл ажиллагаагаар хэвийн ажиллаж байна. За сайжруулсан түвш үйлдвэрлэх шаардлагатай мэдлэг болон барьцуулагч бусад одоо шаардлагатай материалуудыг бол хангамж бүрэн хүрэлцээтэй. За түвшний үйлдвэрлэл бол хэвийн үйл ажиллагаатай явагдаж байна. За үйлдвэрлэсэн сайжруулсан түвшийг бол нийслэлийн агарын бохирлоо тэмцэх газар, за 5 дахь түвш компани хамтран нийслэлийн хөрөнгө оруулалтаар барьсан агуулгууд болон одоо хувийн хэмжлэг агуулгуудад энэ сайжруулсан түвшийг одоо хураах нөөцлөх ажлыг бол зохион байгуулалт ажиллаж байна. За 2020-оос 2021 оны шилжихүүл халаалт боловсролд хэрэглэх шаардлагатай нийт сайжруулсан түвшийг бол одоо зуны 3 сарын хугацаанд үйлдвэрлэж нөөцлөх арга хэмжээг бас зохион байгуулалт ажиллаж байна. Нийтдээ бол 200 мянган тонн түвшийг бол одоо энэ зуны хугацаанд нөөцлөх ийм шийдвэр гарсан байж байгаа засаг даргын зөвлөлийн хурлаас. Тэгэхээр эдгээр ажлыг бол зохион байгуулалт явуулж байна. За мөн өнгөрсөн өглөө хугацаанд зохион байгуулагч угаарынхийн хордлогоос урьдчилан цэрэг гэдэг ажлын нэг болох одоо угаарынхийн мэдээлэл төхөөрөмжийг бол одоо төвийн 6 дүрэг буюу агарын чанарыг сайжруулах 2 3 дугаар бүсийн айл өрхүүдэд бол одоо бүрэн нийлүүлж дуусаад байна. За үлдсэн одоо угаарынхийн мэдээлэл төхөөрөмжийг бол одоо нөөцлөж одоо эх 2020-оос 2021 онд шилжих өвлийн одоо агарын чанарыг сайжруулах бүсэд нэмэлтээр орж ирэх одоо айл өрхүүдэд бол одоо тарааж суурлуулах юм багмаа. За бүгдэндээ энэ өдрийн мэдээ хүргэе. За коронавирус ковид халдварын нөхцөлийн талаарх мэдээллийг та бүгдэд танилцуулъя. За 5 сарын 13-ны байдлаар за нийт дэлхийн хэмжээнд өвчлсөн хүний тоо 4,335,709 тохиолдол. За нас орсон хүний тоо 292,291. За бүрэн эдгэрсэн хүн сая 500,881 болсон байна. За ер нь бол дэлхийн одоо хамгийн их өвчлөлттэй байгаа улсаар Америк нэгдсэн улс, Итали, Иран, Испани, холбооны бүгдээр Герман, Франц, Их Британи, Турк, Оросын холбооны улс, Бразил гэсэн улсууд бол хамгийн өндөр өвчлөлттэй байна. За дэлхийн хэмжээнд бас сүүлийн 24 цагт шинээр өвчлөлийн тохиолдол бүртгэгдээгүй байна. За бүртгэдэг байна. За Монгол улсын хувьд гэх юм бол сүүлийн 24 цагт бас өвчлөлийн тохиолдол бүртгэдэггүй. За одоо нийт 42 тохиолдол бүртгэгдсэн байгаа. За энэ бол бүгд Монгол улсад гадаад улс орноос зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдлууд байгаа. За эндээсээ одоо 15 хүн маань эдгэрэн эмнэлгээс гарсан. За одоо 27 хүн халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлэгдэж байгаа. За нийт тусгаарлал ажиглалтанд бол 949 иргэн байгаа. Энэ иргэд маань бүгд одоо сувилийн газрууд болон зочд буудлуудад байрлаж байгаа. За 2020 оны 1-р сарын 9-өөс хойш нийт 6235 хүнийг ажиглалтанд авсан байна. За мөн нийслэлийн шуурхай штабын одоо 24 цагийн мэдээллийг та бүгдэд бас хүргэе. За хяналтын 8 цагт эрүүл мэнд цагдаа, онцгой адил, мэрэгжлийн хяналт, мал эмнэлгийн газраас 70 албаагч хяналт хяналтын үйл ажиллагааг гардан гүйцэтгэн ажиллаж байна. За нийслэл рүү болон орон нутг руу чиглэсэн тээврийн хэрэгсэлд хоёр талдаа хяналт тавьж, за иргэн бүрийн бие халууныг хэмжиж, за холбогдох асуулт
асуумжуудыг бөглүүлэн зөвлөгөө мэдээлэл өгөн ажиллаж байгаа. За 5 дугаар сарын 14-ний 8 цагийн байдлаар 8 товчгоор орсон 9580, гарсан 9647, нийт 19227 тээврийн эрсэл орж гарсан байна. За 27204 орсон, 29474 гарсан, нийт 56678 иргэн зорчигч тийм ээ орж гарan хяналт хандлтанд хамрагдсан байна. Энэ үед сэжигтэй тохиолдол бүртгэгдээгүй байна. За шинэ коронавирус халдвараас сэргийлэх эргүүлүүдийг манай төрийн албаагч нар хийж байгаа. Энэ 24 цагийн хугацаанд 849 төрийн албаагч 303 чиглэлд ажиллаж 1697 зөрчил илрүүлэн ажилласан байна. За зам тавирын хөгжлийн яамны мэдээгээр 14 галт тэрэг 4255 зорчигч, 25 нислэг 1327 зорчигч хяналт хандлтанд хамрагдсан байна. За энэ үед сэжигтэй тохиолдол бүртгэгдээгүй байна. За өчигдөр буюу 13-ны байдлаар Новосибирск Улаанбаатарын чиглэлээр 340 зорчигч ирснийг тусгаарлах байруудад хуваарлан хөргүүлсэн байгаа. Энэхүү ирсэн зорчигчдын тандалт судалгаанууд хийгдэн ажиллаж байна. За иргэдэд гэрийн ажиглалтанд бас манай иргэд байгаа. Ажиглалт болон тусгаарлалтын байрнаас гараад гэрийн ажиглалтанд шилжиж байгаа. За энэтэй холбогдуулан нийт өрхийн эрдэмтдийн төвийн хяналтанд 244 иргэн байгаа. За нийт 3 дугаар сарын 24-өөс эхэлж гэрийн ажиглалтын үйл ажиллагаа эхэлсэн. Энээс 3 дугаар сарын 24-өөс 5 дугаар сарын 13-ны хооронд нийт 3129 хүнийг гэрийн ажиглалт хяналтанд авсан байна. За эндээс 2883 хүн гэрийн ажил тусгаарлалтаас хугацаа нь дуусаад хяналтаас гарсан. За хугацаа сонгогдсон 1 хүн байгаа. За хөдөө орон нутгаас ирж яваа 1 хүн байгаа. За дүүрэг хооронд болон хөдөө орон нутгийн ажиглалтанд шилжсэн 491 хүн. За шилжиж ирсэн 331 хүн байгаа юм байна. За өрхийн эрүүл мэндийн 103 эрүүл мэндийн төв маань яг энэ гэрийн ажиглалт хяналтыг хийн үр гүйцэтгэсэн ажиллаж байна. За та За манай холбогдох байгууллагуудаас та бүхэнд тодорхой мэдээллүүдийг хүргэлээ. За би нэмэлт хэдэн мэдээллийг бас иргэдтэй хандаж хэлье. За юуны өмнө хаврын бүтээн байгуулалтын ажлууд бол эхэлсэн байж байгаа. За зам засварын ажлууд, авто зам засварын ажлууд, за шугам хоолой засварын ажлууд, за мөн шинээр тавигдах дугуйн зам бол явган хүний замын ажлууд, хүчилтүүд замын ингээд эхэлсэн байгаа. Тэгэхээр иргэд маань нэг зүйлийг бас ойлгоорой. Өөрөөр хэлбэл бүтээн байгуулалтын ажлууд эхэлсэнтэй холбоотойгоор замын хөдөлгөөнд бас нэгтрэл үүсэх, төгжрөл үүсэх магадлалууд байгаа. За хотын дараагаас бол нэг зүйлийг онцолж холбогдох албан тушаалтнуудад үүрэг чиглэл өгсөн байж байгаа. За энэ маань юу вэ гэвэл ерөөсөө энэ замын засварын ажил болон өргөтгөл шинжилтийн ажлууд, сувг шуудуу шинжиллийн ажлуудыг, өргөтгөлийн ажлуудыг маш богино хугацаанд аль болох иргэдэд чирэгдэл учруулахгүйгээр чанар өндөр түвшинд юу гэдгийг шөнө гэдэг юм уу, ачаал багтаа үед нь гүйцэтгэе гэдэг ийм чиглэл өгсөн. За энэ дагуу бол ажлууд эрчимтэй явах ёстой явж байгаа. Хэрвээ хуучных шиг нэг газар ухчаад удаан ажил нь хийгдэхгүй орхигдчихдаг. Эсвэл ажил хийж ийнгээд ерөөсөө ажил эхлүүлчихэд чирэгдэл үүсгээд иргэдэд ингээд уддаг ийм зүйлүүд байгаа бол та бүхэн бас манай нийслэл рүү бас мэдээлж болох юм аа. Бид нар энд холбогдох арга хэмжээнийг ажлуудыг шуурхай явуулахад анхаарнаа гэдгийг бас хэлье. За хоёр дахь асуудал бол хотын соёлын талаарх олон аян явж байгаа. За жилийн хэмжээний том аян. За энийг хүрээнд бол олон ажлууд хийгдэж аваа. Манай соёл урлагийн газар хариуцаад бусад төрийн байгууллагууд хэмжээд явж байгаа. За энэ дээр бол яг иргэд бол ил задгаа нос шүүсээ аях, бие засах явдал харьцангуй багассан гэдгийн мэдээллүүд бол бидэнд ирж байна. За гэвч харамсалтай нь бол энэ жолооч нарын соёлгүй байдал гэдэг юм уу, хөдөлгөөнд оролцож байгаа байдал бол бас соёлын хэмжээнд бол хүрэхгүй байна гэдэг ийм мэдээлэл байна. Тийм учраас та бүхэнд ялангуяа жолооч нартай хандаж нэг зүйлийг уриалъя. Магадгүй та нийтийн замын хөдөлгөөнд оролцож байгаа цонхоороо хогоо гаргаж шийдэх, хаях, за мөн тамхины ишээ гаргаж хаях ийм байдал бол гаргаж байгаа бол эн чинь энэ хотын соёлын нэг талаас хотын соёлгүй байдал, нөгөө талаас зөрчлийн хуулийн дагуу хог хаягд ил задгаа хийж байгаа ийм зүйл болж торгуул авах хэмжээнд хүрч болзошгүй маа гэдгийг бас сануулъя. Нөгөө талаасаа бас энэ түүхийн ажилчдад бол том ачаалал үүсгдэг нэг зүйл бол тамхины иш зам дээрээс цэвэрлэх ийм шаардлага гардаг ийм зүйлүүд. Тийм учраас бүгдээрээ хотынхоо соёлд нэгдэж их хотын соёл
одоо соёлын төлөө, соёлтой байхын төлөө жолооч нар мөн замын хөдөлгөөнд дөрмөөрөө нэг талаас оролцох, нөгөө талаас зам дээр ил задгаа хогоо цонхоор гаргаж хаяхгүй, тамхины шаяхгүй байхад анхааря гэдэг ийм зүйлүүдийг бас уриалж хэлье. За төгсгөлд нь бас нэг зүйлийг нэмээд хэлэхэд агентлагууд 14 хоног тутам том нийслэлийн одоо хэрэгжүүлэгч агентлагууд, тохируулагч агентлагууд, засаг даргын хэрэгт агентлагууд бол 14 хоног тутамд мэдээлэл өгж явахар болсон байгаа. Тэгэхээр та бүхэн манай мэдээллийн төв дээр болох энэ хурлуудад анхаар цахим болж байгаа энэ хэвлэлийн хурлуудад анзаарч тэгээд тэнд бол мэдээлэл өгөх, асуух, тодруулах зүйлүүдээ жишээлбэл газрын алба гэдэг юм уу, хотоо байгуулалт ерөнхий төлөвлөгөө гэдэг юм уу, байгаль орчин гэдэг юм уу, эрүүл мэндийн энэ газруудын мэдээллийн цагийг бас хараад ингээд бид нар үргэлжлэн зарлана. Мэдээлэл аваад саналаа илэрхийлээд бүрэн боломжтой гэдгийг хэлье. За ингээд асуултууд ирсэн байна. За байгаль орчинтой холбоотой 2 асуулт байна. За болор туяа дараа хариулчих. Тэгээд дараа нь даваа жаргалтай холбоотой нэг асуулт. За асуулт нь агаар салхинд гарах гээд алхах гэхээр байгаль хамгаалагчид торгоно гэх юм аа, торгох ёстой юу гэдэг асуулт ирсэн байна. За ер нь бол одоо ойн тухай хууль зөрчих, ялангуяа хаврын хуурайшилтай байгаа энэ үеүүдэд бол хийж болох хийхгүй ажлуудыг болоод ингээд засаг даргын захирамжаар, удаа дараагийн захирамжуудаар ингээд гаргаад иргэдэд анхааруулаад сануулад байна. Ялангуяа энэ 2020 оны 4 сарын 7-ны засаг даргын А487 захирамжаар агаарт гарах ууланд аялахыг ингээ хориглож ингээ захирамжилсан байгаа. Тэгээ ийм шийдвэр гарсаар байхад ууланд аялаад за манай байгаль хамгаалагч одоо энэ захирамж шийдвэрийг танилцуулаа, та ингээ одоо буунуу буцнуу гэд шаардлагыг нэг удаа бол тавина. Ингээд байхад одоо дахиад нөгөө одоо гарч ирсэн хүмүүс дахин ингээ гарч байгаа 2-3 удаагийн юм дараалсан тохиолдол гарсан тохиолдолд байгаль хамгаалагч бол энэ хуурайшилтын үед урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд хийж хэрэгжүүлэх одоо ажлынхаа хүрээнд энэ зөрчлийн тухай хуулийн дагуу торгох арга хэмжээ авна. Энэ бол зөрчлийн тухай хуулиар иргэн хүн дээр бол 151 буюу 150 мянган төгрөгөөр ингэж торгох хэрэгтэй байгаа. Тэгэхээр та бүхэн маань байгаль хамгаалагчийн хэлж байгаа тэр шаардлагыг биелүүлээд эхний удаадаа бол торгуулахгүйгээр буугаад явна. Удаа дараа зөрчөөд ингээ гагнуур хийхийг хориглолцсон шүү. Та гагнуураа болоорой гэд анхааруулаад сануулад юмыг хураалгаад буцаад явхад араас дахиж гагнуур хийж байгаад гал алдсан тохиолдол бас гарсан. Тэр ийм асуудлыг бас иргэд маань нэг хэсэг хугацаанд төвчээсэй гэж хүсэж байна. За хоёрдугаарт нь цусланд гарсан иргэд хогоо шатааж, өнжмөл өвсөө шатааж байна. Бэлх, яргаад, санзаад эдгээр айл өрхүүдийг хаана ямар утсаар мэдээлэх вэ гэж байна. За энэ галт үүмэртэй тэмцэх одоо энэ түүмэр гарсан тохиолдолд дуудлага өгөх 101 102 азан мөн манай байгаль орчны газрын 31 80 03 гэдэг энэ утсууд бол байнга ажиллаж байгаа. Байгаль орчны газар дээр бол одоо өглөө 9 цагаас орой 21 цаг хүртэл түүмрийн байнгын жижүүр ажиллаж түүмэртэй холбоотой дуудлага мэдээллийг бол байнга авж байгаа. Тэгэхээр 31 80 05 мөн галт үүмрийн 101 105 утсуудаар бол энэ одоо ил галтай холбоотой бүх мэдээллийг иргэд маань бол өгж болно. За ялангуяа энэ иргэд одоо тусландаа гарч байгаа энэ өнжмөл шар өсөө шатаахгүй байх, ил хог шатаахгүй байх дээр анхаараач. Хог шатаах чинь өөрөө хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн одоо хуулиар бол бас торгуултай байгаа. Тэгэхээр энэ бас одоо хажуу айлт нь хог шатаах ч юм уу, өнжмөл шар өсөө одоо шатааж байгаа ийм тохиолдлуудыг мөн одоо зургийн дараад баримтжуулаад за ийм хаягн дээр ийм үйлдэл хийж гэн гэдэг энэ баримтыг бол манай байгаль орчны газрын цуслан аппликейшн гэдэг аппликейшн байгаа. Энэ аппликейшн руу зургийн дараад иргэн өөрийнхөө утасны дугаар хаягтай мэдээлэл ирүүлэх юм бол шууд манай байгууллага дээр энэ зөрчлийг бүртгэж аваад тэрний дагуу бид нар одоо тухайн байгаль хамгаалагчгаа болон одоо хуурайшилтын үед байнга ажиллаж байгаа 5 хөдөлгөөнт эргүүлүүд бол Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүрэг, Сонгон хайрхан дүүрэг, Баян зүрх дүүрэг, хан уул дүүргийн нутаг дэвсгэрээр тогтмол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хөдөлгөөнд эргүүлэлүүд рүүгээ бид нар бас холбогдоод хаягийнхан дагуу очиж тэр шатааж байгаа хог шатаах, үс шатаах үйлчлэгийг нь бол зогсоолгох юм арга хэмжээ авч ажиллах боломжтой байгаа. За эдгээс ирсэн асуултыг танилцуулъя. За түвшний цэгүүд 100 ажиллах уу? 2 дахь үйлдвэр нь энэ ондоо багтаж ашиглалтанд орох уу гэж асуусан байна. За тэгэхээр өнгөрсөн 2019-2020 оны шилжих үйл бол нийтдээ 5 дахь түвш компани 400 орчим борлуулалтын цэг ажиллаж одоо иргэдэд сайжруулсан түвшийг бол борлуулсан байж байгаа. За 5 дахь түвш компани зүгээс халаалтын боловсрол дуусаж зогсож байгаа холбогдол энэ сайжруулсан түвшний борлуулалтын цэгийг бууруулж яг 100-ны хугацаанд бол нийтдээ 94 борлуулалтын цэгийг бол ажиллаж сайжруулсан түвшийг бол борлуулах байгаа. Тэгэхээр иргэд маань одоо
тухайн орчмынхаа хамгийн томоохон гэсэн борлуулалтын цэгүүдийг бол одоо зуны хугацаанд бол ажиллуулахаар гарсан байгаа. Тэгэхээр иргэд маань энэ хүү ажиллаж байгаа 94 борлуулалтын цэгээ сайжруулах, өөрийн хэрэгцээтэй шаардсан түвшийг бол худалдаа авах хүрэн боломжтой. За мөн дээрээс нь өвөл хэрэглэх одоо сайжруулсан түвшээ нөөцлөх түүнээс худалдаж авахын бүрэн боломжтой байгаа. За хоёрдугаарт нь зүүн бүсийн үйлдвэрийн газар шуурга барилгын ажил нь бол 3 сарын 26-нд бол албан ёсоор ихсэн байж байгаа. За засгийн газрын хуулдрын тэмдэглэлээр бол зүүн бүсийн үйлдвэрийг 2020 оны 8 дугаар сарын 15-ны өдөр дотор ашиглалтанд оруулах ёстой гэсэн юм өрөө даалгавар өгсөн юм байна. Тэгэхээр энэхүү одоо үйлдвэр маань албан ёсоор бол 8 сарын 15-нд орох ёстой гэсэн юм үйлдвэр гарсан байж байгаа. Одоогийн байдлаар үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил бол явагдаж байгаа. За саяны юун дээр дахиад нэмээд хэлэхэд нөгөө байгаль хамгаалагч торгох ёстой юу гэдэг дээр бас нэг асуулна. Манай байгаль хамгаалагч нарын төмрийн баталгаа гэдэг ийм одоо маягтыг анги авч явж байгаа. Энэ маягтан дээр хийж болохгүй бүх зүйлүүдийг ингээд зөвлөмж байдлаар хөргүүлээд иргэнээр нь одоо өөрөөр нь гарын үсэг зуруулаад ингээд өөрт нь нэг хувийг өгч байгаа. Ийм баталгааг авчаад гарын үсгээ зурж энийг одоо өвс шатаахгүй, ил задгаа гал төлөхгүй те ууланд одоо тамхины шог хаяхгүйгэд ингэж баталгаа гаргасан иргэн өөрөө дахиад тэр асуудлаа зөрчих юм бол байгаль хамгаалагч энэ дээр бол төслийн тухай хуулийн дагуу арга хэмжээ авах юм бүрэн боломжтой болж байгаа. За эрүүл мэндийн газар тандсан нэг асуулт байна. За энэ дээр эмийн хангамж хүрэлцээтэй байгаа юу? Зарим аптек эм тасарсан гэдээ олдохгүй байх гэсэн асуулт байна. За ер нь бол мэдээж COVID-19 халдвар гарсантай холбогдуулан тийм ээ дэлхийн зах зээл дээр одоо эм үйлдвэрлэх үйл ажиллагаанууд одоо улс орнууд хилээ хаасантай холбогдуулан эмийн нөөцөр нь альч одоо улс оронд бас тодорхой хэмжээгээр бас буурсан хандлага бол байгаа. Гэхдээ манай Монгол улсын хувьд бол одоогийн байдлаар бас огт эм тасарсан гэсэн мэдээлэл бол бидэнд ирээгүй байна. Тэгэхээр ямар ч хэлсэн одоо хүмүүсийн маань ард иргэдийн маань хэрэгэлдэг юмнууд маань тодорхой хэмжээгээр бол байгаа. За та бүхэндээ ээлжид мэдээлэл хүргэлээ. Дөрөв дэх өдөр болгон та бүхэндээ цагийн байдлаар нийслэлийн илүүдлийн төвдөр мэдээлэл хүргэдэг байгаа. За ингээд мэдээллийн цаг мэдээлэл мөний түрээд өндөрлөж байна. Тэгээд дараагийн 7 хоногт иргэн та бүхэндээ мэдээлэл хүргэх болно.